аж ахуй нэгжүүд одоо маш хүнд байдалд орохоор дүр зураг харагдаж байна. Аа. За, энэ дүр зургийг одоо тайлбарлах юм бол эхний ээлжинд энэ 11 сарын цалингаа тийм ээ, сүүлийн цалингаа аж ахуй нэгжүүд хэрхэн төлөх вэ гэдэг нь одоо маш одоо тийм хариулт нь тодорхой биш байна. За, гэрэл цахилгаан дулааныхаа одоо төлбөрийг хэрхэн төлөх вэ гэдэг нь тодорхой биш байна. За, тэгээд дээр нь одоо энэ Монгол улсын хамгийн том асуудал болоод байгаа тийм ээ. Бүх аж ахуй нэгжүүдийн хувьд номер нэг асуудал болсон энэ зээлийн хүүгээ 11, 12 сард яаж төлөх вэ гэдэг нь одоо маш том асуултын тэмдэг үлдлээ. Энэ асуудлыг бол аж ахуй нэгжүүд дангаараа шийдэж үнэхээр чадахгүй. Ер нь ингээд ковид одоо энэ оны 3-4 сард идэвхжээд улс орнууд ерөөсө нэг л арга хэмжээг авч байгаа. Энэ нь юу вэ гэхээр төв банк нь бодлогын хүүгээ тэглэж эсвэл одоо эрс бууруулж бууруулсан арга хэмжээ авсан. За, энэ бодлогын хүүг одоо яагаад улс орнууд бууруулсан бэ гэхээр энэ бодлогын хүүгээр дамжаад одоо тухайн улсын хадгаламжийн хүү буурдаг. Хадгаламжийн хүүгээ дагаад зээлийн хүү буурдаг. Ийм л процесс байгаа. За, тэгэхээр Монголоос бусад одоо бараг 150 улс яагаад ковид үед төв банкуд нь бодлогын хүүгээ бараг тэнглээд тийм ээ? Бараг нойл руу дөхүүлээд ирсэн бэхэр ийм л учиртай. Гэтэл харамсалтай нь Монгол улсын хувьд энэ ковид одоо 3 сард анх гарсан тийм ээ? Ингээд үүнээс хойш одоо 8 сар өнгөрөхөд төв банк маань бодлогын хүүгээ дөрөвтө бууруулаагүй, банкуудын хадгаламжийн хүү буугаагүй. Дээр нь банкуудын зээлийн хүү буугаагүй. Өнөөдөр хүртэл жижиг дунд хэмжээний аж ахуй нэгжүүд, хуваарийн эрхлэгч, одоо бизнес эрхлэгч иргэд сарын 2.1-ээс 2.4% зээл авч байгаа арилжааны банкудаас. Тэгээ энэ одоо зээлийг бол өмнө нь бол одоо урт хормоо, хойд хормоо гэж төлж ирсэн. Харин энэ 11, 12 сард энэ хатуу хөл өрөө тогтоосноор энэ зээлийн дарамтыг үнэхээр дийлэхгүй. Тэгэхээр одоо энэ дээр төр засгаас засгийн газраас Монгол банкнаас дөрвөн арга хэмжээ авах ёстой. Бусад улсуудын жишгийг тах ёстой бид одоо.